Oldu ben. Zannedip de worst. En olsun. Tüsü bu. Arnavutkin tüsü bu. Төрийн өмчт болон төрийн өмчийн оролцоотой байгууллагуудын дасандах хөрөнгө мөнгөн хөрөнгийн үлдэгдэл арилжааны банкуудын банкуудад байршиж их үсэр хэлбэрээр байршиж хүү авч ингэж юм байна. За энэ мөнгөний хэмжээ ямар орчин нийт дүнгээр хэдийн орчин мөнгө арилжааны банкуудад ямар хүүтэй байрч байна вэ? Энэ дотроо тухайд бол нийгмийн даатгалын сан 400 гаруй тэрбум төгрөгийг ингээ байршуулд юм байна. Том жижиг банкуудад 10 гаруй хувийн хөвтэй. Тэгээд энэ Монголд бол зээлийн хөм их өндөр байгаа. Тэгээд зээлийн хөм өндөр байгаа нэг шалтгаан нь бол Монгол банкнаас надад өгж байгаа мэдээлэлээр төрийн өмчт болон төсвийн байгууллагууд их өндөр үүтэй банкуудад байршуулд. Энэ бол нийт одоо их үсэрвийн 40 орчим хувийг эзэлдэг гэж ярьж байгаа. Ийм их үсэр арилжааны банкуудад байршиж байна уу? Энийг тодорхой тоогоо хэлээч. 2013 онд төрийн өмчийн хувьчлалаар ямар орлого олсон бэ? За мөн дивиденд ногдол ашгаар ямар орлого олсон бэ? Энэ талаар тавьсан зорилт бийсэн үү гэдэг асуулт байгаа. За 3 дугаарт төсвийн хөрөнгө оруулалттай холбоотой. Төсвийн хөрөнгө оруулалтын одоо манай Монгол улс Улаанбаатар хот бүх аймгийн төвүүдэд тулгамдсан номер 1 асуудал бол энэ агаарын бохирдол, хөрс усны бохирдол. За үүнээс үүдэлтэй олон нийтийн амьдралын чанар, за эрүүл мэндийн доройтол гэж ингэж үзэж байгаа. Эрүүл мэндийн сайд энэ цууж байна. Байгаль орчны сайд бас энэ цууж байна. Тэгээ энэ тэг зориулахад ямар хэмжээний хөрөнгө зарцуулж ямар үр дүн хүрсэн бэ гэдэг асуулт байна. Дараагийн асуудал төрийн улсын төсвөөс нийт 180 гаруй мянган хүмүүсийг салинжуулж байна. Төрийн албаа хаагч үйлчилгээний байгууллагуудыг оролцуулаад. Тэгэхээр нийгэм ард иргэдэд энэ үйлчилгээ нь хүрдэггүй. Эсвэл үр дүн муутай хүрдэг мөртлөө ингээд төсвөөс санхүүждэг байгууллагуудын тоо ер нь хэд байна? Ер нь нийт төсвөөс ийм байгууллагууд хичнээн байгууллага хэдэн байгуулгыг санхүүжүүлж байна? Жилийн санхүүжилт, цалингийн сан, за холбогдох бусад урсгал зарлууд нь төрийн албан хаагчдын нийт тоог нэг хэдчихгүй юу? Би энэ жагсаалтыг 182 мянган албан хаагчийн жагсаалтыг байгууллагаар ингээд авч үзсэн. Энэ дотор ер нь хаана ямар үйлчилгээ үзүүлдэг, юу хийдэг нь мэдэгдэхгүй байгууллага төсвөөс санхүүждэг байгууллага маш олон байт юм байл. Тэгээ энэ талаар цангийн сайд ер нь товч яагаад ер нь яг би энэ асуултуудынхаа тодорхой хариулт болгоныг бол аль биесээр надад өгөөч. Одоо бол одоо ерөнхий одоо мэдээж энэ бүх тоо баримтыг бол одоо бүрэн хэлж бол чадахгүй баг. Энэ юу харуулж байгаа нөхөр татвар төлөгчдийн мөнгөөр бид асар өргөө зардлыг санхүүжүүлж төрийн албан хаагч төрийн байгууллагуудын тоог нэмэгдүүлж байгаа гэж ийм ойлголттой байгаа. За сүүлд нь энэ төсвийн хуулиар энэ зангад аудиторч хэллээ. Сангийн сайд ч гэсэн одоо өрийн бодол байгаа. 13 оны үр дүнгээр хинд ямар хариуцлага тооцсон бэ? За яг одоо тийм байгууллага, тийм төсвийн ерөнхийлөгчийн загшд ийм юм хариуцлага тооцсон. За ажлаас халсан хэн өдр байна уу? Энэ талаар нэг мэдээлэл өгөөч. Зоригт гүшүү эхний асуултуудаа хинээс асуу. Дансны үлдэгдлийн дүн сангийн сайдаас эхний 3 асуудал агаарын мөхөрдлийн талаар эрүүл мэндийн сайд байгаль орчны сайд шаардлагагүй байгуулгын тоо гэхээр хинээс сангийн амныхаас. За улаан сайдаас эхлээ хариулъя. Зоригт гишүүний энэ асуулт зарим нь бол бид шууд хариулах тийм одоо бас бололцоо гүй тийм асуултууд байна. Бид бас нэлээд ажиллах хэрэгтэй баг. Жишээ нь одоо бид нийт төсвийн төсвөө санхүүжиж байгаа төрийн албан хаагчдын тоо түүний одоо цалингийн сангийн зардлыг л хэлж болох боловч
төрийн одоо үрдөнгөө үйлчлэгээ үзүүлдэг байгууллагууд гэж ялахар бол бид нэлээд ажиллах хэрэгтэй болно л доо. Бид одоо бол тийм англи бидэнд байхгүй учраас зарим ийм асуудлууд дээр бас дахиж ажиллах шаардлага гарх нэ. За ер нь энд асуусан асуулт манай ажлын хэсгийнхэн харж байгаад яг тодорхой тоогоор нь хариулаад өгчнө. Арилжааны банкнд байгаа төрийн болон төсөвт байгууллагуудын дансандах одоо хадгаламжийг асууж байгаа шиг байна тийм ээ. Хадгаламж тий арилцах тэгээ хадгаламжийг хэмжээгээр нь хүүтэн манай ажлын хэсгийнхэн за дивидендийн орлогыг мөн одоо байгууллага тусвараар нь гаргасан тайлангууд байгаа. За энийг одоо манай ажлын хэсгийнхэн харж байгаа хариулаад өгье. За хувьчлийн орлого бол одоо тэр тодорхой. Одоо өөрө хариулах гэж байна уу? Ажлын хэсэг рүү шилжих. Ажлын хэсэг хариулж байгаа хооронд би юу хараад хувьчлийн орлогыг би хэлээ. Ажлын хэсгийг хариулах гэж байгаа хүн нэр албан тушаалаа хэлээд протоколд оруулна. А энэ нэг шаардлагагүй байгууллагын тоо шаардлагагүй орнтоо гэдэг юмыг сангийн амууг нь бэлтгэжэд гишүүдээр батлуулах га явж явах ёстой шүү дээ. Мэдэхгүй байж болохгүй. Төсвийн зарлагын бууруулах талаар олон жил ажиллаж байгаа шүү дээ. Тэгээ сангийн ам өөрийнхөө сандыг хэлж болно шүү дээ. Энэ байгууллага бол огт хэрэггүй юм байна гэж. Тэр мэрийг одоо хэлсүүлгийн явцад бэлэн болох хэрэгтэй. За ажлын хэсэг. За сангийн амны төлбөр тооцооны хэлцээний дараа утган цэцэг. За арилжааны банкнд байгаа нийт төсвийн байгууллагуудын мөнгөн дүнг танилцуулах юм бол төсвийн ерөнхийлөгч захирагчдын дүн бол 533.5 тэрбум. За нийгмийн даатгалын сан 573.3 тэрбум. Орон нутгийн төсвийн ерөнхийлөгч захирагчдын 33.9 тэрбум. За төрийн өмчт үйлдвэрийн газар 854.1 тэрбум. За үүнээс хадгаламж хэлбэрээр байршиж байгаа нь бол боловсрол шинжилх ухааны сайдынх 3.6 тэрбум. Нийгмийн даатгалын сан 245 тэрбум. За сангийн амны мөнгө өрөнгөөр байршиж байгаа хадгаламж 960 сая төгрөг. За ингээд нийтдээ 249.6 тэрбум байна. За банкнд хадгаламжийн нийт үлдэгдэл бол өмнөх оныхтай харьцуулах юм бол 48.2% буюу 81.2 тэрбум төгрөгөөр бол өссөн үзүүлэлттэйгаа. За боловсрол соёлын шинжилх ухааны сайдын төсвийн багцад нэгдэгдсэн нэр бүхий 5 ихтэй сургууль бол арилжааны банкнд байршуулсан хадгаламжийн үлдэгдлүүд. За ийм дүнтэй байна. Өмч хөвчлийн орлого улаан сайд төрөөсөө орлого. За өмч хөвчлийн орлого 2013 онд 3.4 тэрбум төгрөгийн орлого өмч хөвчлөөр орсон байна. Төлөвлөгөө нь 2.1 тэрбум төгрөг байсан. Энэ үзүүлэлт 60 орчим хувиар давж бийлэгдсэн байна. За эрүүл мэндийн сайд. За баярлалаа эрхэм гүшүүн зөрөгт гүшүүний асуултанд хариулъя. Агарын бохирдлттай холбоотой хүний эрүүл мэндэд сөрөг нөлөө, гарч байгаа сөрөг нөлөө, түүнээс урьдчилан сэргийлэх, түүнээс үүдэлтэй өвчнийг эмчлэх талаар яг гарч байгаа зардлыг одоо шууд хэлэхэд яг хэцүү байна. А одоо бол эрүүл мэндийн яамнаас агарын бохирдол хүний эрүүл мэндэд нөлөөлж байгаа нөлөөллийн судалгаануудыг бол ихэвчлэн төсвөөс биш, олон улсын байгууллагын нийгмийн эрүүл мэндийн хөтөлбөр төслөөс гаргаж санхүүжүүлж энэ судалгаануудыг нэлээд сайн хийсэн байгаа. А агарын бохирдлоос үүдэлтэй төрөлхийн гажиг хөгжил юм уу, уушгины өвчин хашил гэдэг энэ төсвөрийн үзүүлэлтүүд нь бол зэрэг мөн амбатороор эмнэлэг төвлөлт нь ямар хэмжээний зардал гарч вэ гэдэг тусгайлан танд мэдээлгээр хүргүүлье гэж бодож байна. Аюу сайд. Цэвэр агарсан урдж ирж байдаг бах тий. Бага. Цэвэр агарсан 2013 оны төсөв 30 орчим тэрбум төгрөг батлагдсан. Гүйцэтгэл мөрөө байгаагаа 2014 онд 20 орчим тэрбум төгрөгөөр батлсан байгаа. Тэгэхээр анх 2011 онд агарын бохирдлын тухай хууль батлагдаад түүнээс хойш улсын төсөвт 11-12 оноос эхлээд мөнгө сууж эхэлсэн. Цэвэр агаар сангаас гадна нийслэлийн болон эрчим хүчний яамны төслүүдэд энэ цахилгаан шугамыг сайжруулах, гэр хорооллол цахилгаан шугамын хангамжийг сайжруулахад шинэ холбоотуудыг бий болгох гэдэг энэ дээр бас тодорхой төсвүүд зарцуулсан байдаг. Цэвэр агаар сангатай яг холбоотой хэлэхэд бол за одоогийн байдлаар нийслэлийн 153,500
500 мянган айл сайжруулсан зуух тараасан байгаа. Тэгээд татаас нь бол нэг 90 орчим 90 гаруй 90-95% татаас айл өрхөд болгосон. 21 мянган дулаалга, 1.5 мянган дулаан баригч, 1000 яндангийн шүүлтүүр, 5 мянган гонх, 98 эрчим хүчний имлэлтэй сууцыг хөнгөлтэй өнөр бодлох, борлуулах гэдэгт бол бас тодорхой хэмжээний татаасууд очсон. 14 онд үлдэгдэл бас 20 орчим мянган зуухыг татааслах юм. Тэгэхээр энэ цэвэр аргаар сангаас зарцуулж байгаа мөнгөний 50 орчим хувь нь бол зууханд явдаг. За дээрэс нь нам даралтын зуухуудыг буулгаад эрчим хүчний шугамд төвлөрсөн шугамд холбох ийм ажилд. За дээрэс нь хуучин нам даралтын зуухуудыг сайжруулсан нам даралтын зуухаар солих гэсэн энэ ажилд бас нэлээд их мөнгө явдаг. За төлшний татаасанд нэг их биш гэсэн бас тодорхой хэмжээний мөнгөнүүд 12 онд бол явсан байгаа. Өөрөө асууж байгаа агаар хурс урсны бохирдлын холбоотой асуусан байна. Агаарын бохирдол дээр бол яг тодорхой цэвэр агаар санд мөнгө суудаг. А хурс усны бохирдлын холбоотойгоор судалгааны баг хэмжээний мөнгө хурсны бохирдлын холбоотой 2 жил дараалаад судалгаа бол гарсан. А яг хурсны бохирдлыг цэвэрлэх дээр холбоотойгоор нийслэл хотод бол 2 жилийн өмнө гэр хорооллын айлын жорлонгийн одоо хөрсийг цэвэрлэх гээд нэг арга хэмжээ авагдсан юм билээ. За яг усны бохирдлын цэвэрлэхтэй холбоотойгоор улсын төсөвт тусгайлан мөнгө суугаагүй ч гэсэн бид нар Азийн өвчлөлийн банктай хамтраад туулголын бохирдлыг цэвэрлэх техник эдийн засгийн үндэслэлийг энэ жил эхлүүлж байгаа. Цаашдаа хэрв тэр техник эдийн засгийн үндэслэлээр тодорхой төсвийн тоо гарч ирэх юм бол туулголыг цэвэрлэх зэрэгцээ төв цэвэрлэх байгууламжийг шинчлэх гэсэн хоёр ажил тэр концессийн жагсаалтанд байгаа зэрэгцээ хийх учиртай байгаа. Зөвлөгчөнд тодруулъя. За хариулт хангалтгүй байна. Өвөрөн гүйс тарал хариулт авч чадсангүй. Гэхдээ яг байгууллагууд бэлдээд бичгээр хариулт өгөөрэй. Аа тийм ногдлашгаар хариулт амар байна. Энэ хариуцлагын асуудлаар хариулт амар байна. Энэ агаар ус хөрсөөр бол хариултууд бол туулийн хангалтгүй байгаа. Арга хэмжээ авч гаргасан Улаанбаатар хотын 21 аймаг том сумдын утаа агаарын бохирдол бол жилээс жил нэмэгдэж байгаа. Тэгээ энэ маягаараа бол бид нар 20-30 жил сунжирах юм шиг байна. 20-30 жил. Энэ хооронд хэдэн 100 мянган хүмүүсийн эрүүл мэндээр дэнчин тавьж байгаа гэдэг асуудал байгаа байхгүй юу? Тэгээ манай улсын төсвийн өрөнгө оруулалт бол ингээд тархаа чиглэсэн тодорхой нийгмийн өмнө толгомсон зорилт руу чиглэдэг. Нэг 330 сум бүх Монгол даяар тараага цацчдаг. Ийм байгаа. Тэгэд энэ асуудлуудаар таахан энэ хилцүүлгийг авчид бас ярий энэ дот. Аюу сайд нэмж хариулах юм уу? Аюу сайд. Нэр Үрдүнгийн хэлэх чагаад орхитулсан байна. 2010 1-с 12 оны өвөл, 12-оос 13 оны өвөл, 13-оос 14 оны өвлүүдийн хэмжилтүүдийг ялангуяа 12-оос 13 оныг 13-оос 14 онтой харьцуулсан нэлээд сайн судалгаа байдаг. Улаанбаатар хотын агаарын бохирдол дээр энэ нь бол мянган сорилын сан, нийслэлийн агаарын чанарын алба, манай цагуур агентлагийн дэргэд байдаг бас энэ агаарын чанарын албад хамтраад бас гүйцэтгэсэн энэ судалгааны дүнгээр болохоор энэ сая өнгөрдөг өвлийн Улаанбаатар хотын агаарын чанар өмнөх өвлийнхтэйгээр харьцуулахад 3 үзүүлэлтээр дунджаар 15-30% буурсан үзүүлэлт гарсан. Энэ зуухуудыг тараагаад ерөөсөө ямар ч үр дүнгүй байх, утаатай байх гэж байгаа боловч үнэхээр яг үзүүлэлт нь бол яг хэмжилтүүдээр хаана хэмжигдсэнээс хамаарат 15-30% бол буурсан байгаа. За мэдээж энэ бол хангалттай бууралт бол биш. Ягаад гэвэл стандартын төвшнгөөс 4-5 дахин илүү утаатай ийм үзүүлэлт байсан бол одоо за мэдлэгээ дэвшүүлээ. Улсын хурлын гишүүн Батцогтын урилгаар математикийн гүнзгийрүүлсэн сургалттай ангийн анхны төгсөлтийнхөө 30 жилийн ойг дэмдэглэж байгаа Ховд аймгийн 10 жилийн 1-р дунд сургуулийг 1984 онд төгссөн Арвингийн ангийн 35 төгсөгч улсын хурлын үйл ажиллагаа төрийн орон